асуусан. Ер нь яг энэ төр хороо байгуулагдсанаар юу сайжрах юм бэ гэж л асуугаад байгаа юм л да. Жишээлбэл цахим засаг хөтөлбөр гээл одоо хэрэгжээл батлагдсан цахим Монгол хөтөлбөр гээл ингээл явсан. Ер нь бол хөтөлбөр гэдэг юм уу бас энэ одоо цахим засаглалыг бий болох энэ мэдээллийн технологи ашиг чиглэлээр бол чамгүй ажлууд бол хийгдэл яваа л байгаа л да. Тэгээ миний гол асууад байгаа юм яг энэ хороо байснаар одоо яг юу илүү давуу болчих юм бэ гэж асууад. Хууль санаачлах, хууль эрх зүйн орчин бүрдүүлэх, хөтөлбөр гарах энийг бид нар хийгээ явж байна л да. Энэ эдийн засгийн байнгын хороо байж л штэ. Тэр ингэснээр яг тэр салбар хоорондын уялдаа бол энэ бол гүйцэх засаглалын ажил. А нэгдсэн бодлого хяналт гэдэг бол харин одоо бас их хурлын хариуцах ёстой зүйл л дээ. За, оюутны гишүүн санаачлагч